Оройн тэрэг үзэгчдээ Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр хүргэж байна. Анхаарлаа хандуулно. Ингээд мэдээнийхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхий сайд МОngolian уулзлаа. Токиод Монгол Японы парламентын бүлгийн уулзалт болж байна. Сонсголынгийн хос гүр ашиглалтанд орлоо. Хөдөө аж ахуйн булангаар тариалалтын нөхцөл байдал болоод цаг агаарын төлөвийн тухай гүндэг болно. Цаг уурын өөрчлөлтийн эсрэг олон нийтийн жагсаал дэлхийд даяар эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэн өнөөдрийн цагийн үрдээр хүлээн авч үзээрэй. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын бүгд найрамдах энэтхэг улсад хийж байгаа төрийн ажил үргэлжилж байна. Өнөөгөө ерөнхийлөгч Баттулгыг энэтхэгийн ерөнхийлөгч МОngolian хүндэтгэн хүлээн авлаа. Монгол улсын төрийн тэргүүний 10 жилийн дараа бүгд найрамдах энэтхэг улсад хийж байгаа энэхүү ажиллаар Монгол энэтхэгийн стратегийн түншлэлийг улс төр аюулгүй байдал, батлан хамгаалах, худалдаа, хөрөнгө оруулалт, эдийн засаг, боловсрол, соёл, хүмүүнлэгийн зэрэг салбарт өргөжүүлэн бэхжүүлэх тухай ярилцах юм. Мөн олон улс бүс нутгийн давцсан дахь хамтын ажиллагааны асуудлаар дэлгэрэнгүй санал солилцох юм. Монгол энэтхэгийн ард түмэн түүх, соёл, оюун санааны эртний холбоотой энэхүү дотны холбоонд үндэслээд манай хоёр улсын төр засгийн байгууллагууд аль бие усны дипломат харилцаа тогтоогоод одоо 65 жилийн үргэлжлэж байна. Энэ хугацаанд харилцаа өргөжөж, идэвхжиж ирсэн. Хоёр орны харилцаа улс төр соёлын салбарт өргөө хүрээтэй явагдаж байгаа. Дээр нь бид бас энэхүү харилцааг бусад салбарт ухайлах юм бол худалдаа эдийн засгийн салбарт өргөжүүлэхсэн гэсэн ийм ирмэлзэл байна. Та бүхэн мэдж байгаа энэтхэг улсын засгийн газартаа Монгол улсын засгийн газар томоохон төслүүд дээр тухайлах юм бол газрын тос боловсруулах үйлдвэр дээр барьж байгуулах энэ чиглэлээр хамтарч ажиллахаар одоо зорилтоо төвшүүлсэн, төлөвлөгөөгөө гаргасан бодиттой ажил явагдаж байна. Энэ ажлыг цааш нь яаж эрчимжүүлэх үү, яаж өргөжүүлэх үү гэдэг талаас бас өндөр дэд хэмжээнд уулзч ярилцсан гэж бодож байна. Өнөөдөр мөн Монгол улсын ерөнхийлөгч Баттулга тус улсын ерөнхий сайд МОngolianтай уулзлаа. Бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхий сайд МОdi 2015 онд Монгол улсад ажиллаж, энэ үеэр газрын тос боловсруулах үйлдвэрийн төслийг талууд анхлан баталсан юм а. Төслийн дагуу баригдах энэ үйлдвэрийн дэд бүтцийн ажлууд буюу төмөр зам, автозамын ажил хийгдэж дууссан. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга өнгөрсөн 7 хоногт өөрийн биеэр очиж танилцсан талаар хэлсэн юм. Мөн Монголын газрын тосны ордууд зөнгөлөн барилах, Дорнод аймгаас дамжуулах хоолой татаж боловсруулах үйлдвэрлэлөө нефт хүргэх асуудлын хүрээнд талууд нухацтай ярилцлаа. Улмаар дамжуулах хоолойноос илүүтэйгээр тээвэрлэлтийн өөр хөлбөр буюу төмөр замаар тээвэрлэх Монголын талын саналыг хүлээн авч хамтран судалж дэмжиж ажиллахаар санал нэгдлээ. Өнөөрөө энэтхэгийн цагаар бол 19 цаг 55 минут, Улаанбаатарын цагаар 22 цаг 30 минутанд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхийлөгч МОngolian нараа баримт бичигт гарын үсэг солилцох ёслолд оролцох юм а. Энэхүү ажлын хүрээнд 5 баримт бичигт гарын үсэг зурна. Манай улсын стратегийн түншлэлийн гэрээ байгуулсан цөөн улсын нэг Япон улстай харилцаа хамтын ажиллагаа үргэлжлүүлэх чухал уулзалт Токиод энэ цаг мөчид болж байна. Хоёр улсын харилцааг үргэлжлүүлэх зорилгоор жил бүр хоёр улсын парламентын бүлэг харилцан ажил хийж уулздаг уламжил тогтсон байсан юм. Харин сүүлийн 2 жил тасалдаад байсан энэхүү уулзалт Токио хотод болж байгаа юм. Энэ удаа эдийн засгийн харилцаанаас илүүтэйгээр иргэд хоорондын харилцааг гүнзгийрүүлэхэд хоёр талын парламентын бүлэг санаачлагтай ажиллагаан илэрхийлсэн байна.
Дипломат харилцаа тогтоосон цагаас эхлээ өнөөдрийн хүртэл Япон улс манай улсын томоохон хандивлагчдын нэг болтлоо харилцаа хамтын ажиллагаагаа өргөжүүлсэн. За өнөөдрийн хүртэлх 45 жилийн хугацаанд тус улсаас манай улсад 3 орчим тэрбум долларыг зээл тусламж хэлбэрээр олгоод байна. Энэ бол хамтын ажиллагаа өргөжөж байгаагийн нэг жишээ мөн боловч дипломат харилцааны зөөлөн бодлого орхигдсон талаар энэ удаагийн парламентын бүлгийн уулзалтын үеэр онцолж байлаа. Зөөлөн бодлого гэж юу хэлж байна гэхээр хоёр улсын хоорондын ард түмний одоо ингээд хамтын ажиллагааг илүү их ойртуулах хэрэгтэй. Жишээлбэл одоо аялал жуулчлалын чиглэлийг гээд аваад үзэхэд нэг тал руугаа дэндүү их урсгалтай байж болохгүй. Хоёр тал руугаа харилцан адилхан урсгалтай байж хөгжнөө. Тийм учраас одоо Монголоос Япон руу чиглэсэн саяын хэлээд байгаа жирийн ард иргэдийн уялдаа холбоо харилцааг дэвшлүүлэх энэ урсгалыг нэмэгдүүлээ. Энийг нэмэгдүүлэхэд жишээлбэл хууль эрх зүйн хувьд одоо ямар зүйлүүд шаардлагатай байна гэдгийг хоёр улсын парламентын бүлгүүд гаргаж тавиад энэ асуудыг шийдье гэдэг дээр сая ярьж байна. Япон улсын парламент 72 жилийн түүхтэй энэ хугацаанд ганц л удаа парламент нь бүрэн эрхийнхээ хугацаанд ажилласан байдаг. Өөрөөр хэлбэл цаг хугацаа хариуцлага үн цэнтэй энэ улсын хувьд парламент өөрөө тарах нь энгийн үзэгдэл гэж тайлбарлаж болохоор байна. Мөн энэ цаг мөчид манай хоёр улсын парламентын түүхэн тэмдэглэгдэх бас нэг үйл явдалд давхцаж байгаа нь үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт. Тиймээс манай улсад туршлага судлах олон чухал зүйл байна. Залуу парламентчийн одоо энэ уялдаа холбоог бас сайжруулах. За дээрээс нь төрийн байгуулалтын үйл ажиллагаанд бид нэр одоо дадлагжуулж цаашдаа төрийн байгууллага хэрхэн яаж ажиллах талаараа сургалтыг мөн л эднээс бас авахар бид нэр ярилцж байгаа энэ удаагийн бас альчлалын онцлог байна гэж бодож байна. Мөн энэ үеэр Япон улсын эдийн засаг худалдаа аж үйлдвэрийн дэд сайд Мацумото уул уурхайн сайд Сумын азрыг хүлээн авч уулзлаа. 2016 онд байгуулсан эдийн засгийн түншлэлийн хэлэлцээрийн үр дүнг нэмэгдүүлэх, энэхүү хэлэлцээрийн хүрээнд тогтсон механизмыг өргөжүүлэх шаардлагатай гэдэгтээ хоёр тал санал нэгдсэн юм а. Таван толгойтой холбоод IPO дээр Япон талын одоо хөрөнгө оруулагч нарыг бас төлхөө оруулах, давуу оруулах энэ талаар бас санал бодол солилцож ер нь Монгол улс Япон улс хоёрын хооронд бидний эдийн засгийн хамтын ажиллагааг өргөн хүрээнд ижмөрн тэр түншлэлийн хүрээнд тэр худалдааны гэрээ байгуулсныхаа хүрээнд зам стратеги түншлэлийнхаа хүрээнд бид нэр хөгжүүлж өргөжүүлэх одоо юм ажлуудаар бид нэр ярьлаа. Эдийн засгийн харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх үүднээс Японы олон улсын хамтын ажиллагааны банкны дид ерөнхийлөгч Хаяшитай айлчлалын үеэр уулзаж, уулуурхайн компаниудыг чадваржуулах зээлийн шин шугам нээх асуудлын талаар санал солилцлоо. Өмнө нь өгчүүлсэн зээлүүдийн нөхцөл хүнд байгаа нь эдийн засгаа дөнгөж сэргээж байгаа улс орны аж ахуй нэгжүүдийн хувьд хүнд зохилт болж байгааг уулуурхайн сайд уулзалтын үеэр илэрхийлсэн. Олон улсын хамтын ажиллагааны банкны тухайд үндэсний компаниудын экспортыг дэмждэг тул Японы аж ахуй нэгжүүдтэй хамтран ажиллаж байгаа тохиолдолд зээлийн шин шугам нээх боломжтой гэдгийг илэрхийлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч ард нийтийн санал асуулга явуулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ихийг батлах тухай улсын хурлын 73 дугаар тогтоолд хориг тавьсан байна. Хориг тавих тухай албан бичгийг Монгол улсын их хурлын дарга Зандан шатарт хүргүүлжээ. Улсын хурлын 2019 оны 9-р сарын 11-ний өдрийн 73 дугаар тогтоолоор батлагдсан ард нийтийн санал асуулгад оруулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн их нь Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн зохих шаардлагыг хангаагүй. Уг хуулийг илэрхий зөрчсөн байдалтай байна. Иймд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болоод ард нийтийн санал асуулга явуулах үйл ажиллагааг хуульд нийцүүлэх шаардлагатай гэж үзэн Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 1 дэх залд Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8 дахь хэсгийг тус үндэслэн улсын хурлын 2019 оны 9-р сарын 11-ний 73 дугаар тогтоолд бүхэлд нь хориг тавьж байна гэсэн байна. Айлгатай тэмцэхийн тулд эдийн засгийг хөшүүрэг бий болгохоор ажиллаж байгааг улсын хурлын дарга Зандан шатар энэ 7 хоногийн эхэнд мэдээлж байсан. За энэ дагуу авилгын эсрэг хуульд нэмэлт оруулаж, авилгыг илчилсэн хүнд тухайн хураагдсан мөнгө эд хөрөнгийн нийт үнийн дүнгийн 10% тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулыг олгоно. Өөрөөр хэлэх юм бол тухайн этгээдийн гин буруутай тогтоогдвол урамшууллан авах хууль эргэцэн зохицуулалттай болох юм. Энэ нь авилга авдаг, өгдөг байдлыг шийдвэрлэх том хөшөөрөг болно гэж үзэж байгаа юм. За мөн үүнтэй зэрэгцээд шүгэл үлээгч, мэдээлэгчийн эрх шийг хамгаалах хуулийг энэ намрын чуулганаар хэлэлцэн баталгаар ажиллаж байгаа юм а. Өнөөдөр шүгэл үлээгчийн хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийн хуралдаан болсон байна. Яг үүндээ бидний ажлын энэ одоо нийгмийн чинь одоо эрүүлжүүлэх хамгийн гол юм бол энэ шүгэл үлээгчийн асуудал байгаа. Тэгээ энийг илчлэн мэдээлж байгаа. Шүгэл үлээгчид нэрлэж байгаа юм. Тэгээ явуулж байгаа үйлдэл нь бол тэр зөв бус
далд нууц мэдээллийг сайн сайныхаа үүднээс илчилж мэдээлж байгаа асуудал байж байгаа. Тэр яг улсын их хурлын даргын түвшинд авагдсан мэдээлэл бол хуулийн төсөл ерөнхийдөө бэлэн болсон гэсэн мэдээлэл байсан. За сая зөвлөлт уулзалтаар хараахан бас одоо тэр хэмжээнд бэлтгэгдээгүй байна гэдэг нь харагдаж байна. Тэгээ энэ олон жилийн хугацаанд бид авилгатай их тэмцлийн асуудал яриад байхад хамгийн чухал улс энэ олон улсын хэмжээний энэ шүүгүүлүүлэгч буюу тэр хэрэг зөрчлийг илчлэн мэдээлэгчийг хамгаалах урамшуулах механизмыг тусгасан нэгдсэн салбар дундын хууль гаргаагүй байгаа нь бол бас бидний одоо сул тал шүүмжлэлтэй хандах зүйл болж харагдаж байна л да. Үзээд ер нь бол нэр томьёон дээр нэгдэж чадахгүй мэлээ. Тэгэхээр Сонсголонгийн гүүрний засварын ажил дуусч өнөөдөр замын хөдөлгөөнийг нээсэн байна. Тус гүүр ашиглалтанд орсноор яарамгдах дид төвийн бүтээн байгуулалтын ажил дэмжлэг үзүүлэх, үйлдвэрлэлийн бүс, хөшгийн хөндийн олон улсын шинэ нис хонгоцны буудлын руу зорж хөдөлгөөний эрчимийг нэмэгдүүлж, төгжрлийг бууруулах ажил бүгдэлтэй юм. Бүгд найрамдах дард улсын засан газрын хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр Сонсголонгийн шинэ гүүрийг ашиглалтанд оруулсан. Тодорхойлбол 289.4 м урт 2 урсгал 4 игнэтэй шинэ гүүрийн хөдөлгөөнийг 7 дугаар сарын 9-ний өдөр нээж байсан. Харин хуучин гүүрийн засварын ажлыг өнөөдөр дуусгаж зорчих хэсгийн хөдөлгөөнийг нээлээ. Энэхүү төмөр бетонын хос гүүр нь 11 м-ийн өргөн 2 игнэ зорчих хэсэг мөн явган зам гэрэлтүүлэх бүхий гүүрэн байгууламж юм. Өмнө энэ гүүр ашиглалтанд ороогүй засвартай байхад бол бас тойрч явдаг, өвдөрлөд хөгжирдэг олон асуудлууд байсан. Одоо тэр бол харьцангуй багасж байгаа. Үндсэндээ 30 м-ийн одоо ийм асфалттай ингээд энэ гүүр 4 игнэ 2 урсгалтай энэ зам ашиглалтанд орсноор ингээд одоо эндээс ирдэг төгжрээ бүгдөө эрс багсан. 1971 оноос хойш Сонсголонгийн гүүрэнд засвар шинжилгээний ажил хийгдээгүй байсан юм. Харин одоо 11 м-ийн өргөн 2 игнэ зорчих хэсэг мөн явган зам гэрэлтүүлэх бүхий шинэ гүүрэн байгууламж ашиглалтанд орлоо. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулно. Энэ сарын 15-ны дотор сургууль, цэцэрлэг, эмнэлэг, орон сууцны халаалтыг өгөх ёстой. За гэтэл зарим орон сууцны халаалтыг одоо болтол өгөөгүй байна. Тодорхойлох юм бол орчин суугчид халаалт дулааны төлбөрөнд төлсөн ч тухайн байранд тусгай зөвшөөрөлгүй контор нь Улаанбаатар дулааны сүлжээний төлбөрийн үлдэгдэлтэй зэрэг шалтгаанаар халаалтан авч чадахгүй байгаа зэрэг зөрчил ил ирсээр байгаа юм а. Чингэлтэй дүүргийн 62 дугаар байр жил бүр халаалтанд тасалдаж, халаалт ирэх ёстой хугацаанаас хоцорж ирдэг гэдгийг орчин суугчид хэлж байлаа. Одоо ч зарим байруудад халаалт нэрээгүй байна. Энэ талаар орчин суугчид холбогдох байгууллагад хандахад танаа контор төлбөрийн үлдэгдэлтэй халаалт өгөх боломжгүй гэсэн хариулт өгдөг байна. Дулаан цагтаа ирдгүү. Ус халаалт ерөөсөө бүхэл талаараа бол алдаа зөрчил маш их илэрч байна. Иргэд маш их хохирч байна. Би бол 66 дугаар байрны иргэн. Өчтөр халаалт ирсэн гэсэн. Одоо тэгтээ манай нэг өрөөнд халаалттай, нэг өрөөнд халаалтгүй байна. Айгүй хөтөн халаалтын зарим айлуудад ирсэн маамчлал манайх болохоор айгүй хөтөн ямар ч халам биш байгаа даахгүй парнууд нь. Тэгээ энэ концертоо хилээд яриа зарим иргэдний гомдол гаргаад тэгээ халаалт нь ирсэн гэдэг тэр өөр мөрнөөсөө олоод тэр халаалтыг хаацсан байгаа гэдэг. Тэгсэн мөрчлөө манайх бол парнууд нь ерөөсөө халаагүй л. Халуун дулаан усыг ерөөсөө энэ халуун дулаан өхөөс өмнө хэрэглээний усыг мөнгөний тасалгаат. Тэрний үед ингээл бас илам ингээл явхлаа. Бас цаанаа ингээл хөөсдөд очихлоор бас мөнгөний нийт. Танах мөнгө ороогүй гэл тэр дулааны газар чинь төв газрын нүгдэн дээ. Энэ хүмүүс ирээд энд нь яг усыг хаачаад өдөржин сахиа сууж гэнэ мөнгөний гэл. Яг ийм зөрчилтэй контор олон байна. Иргэдээс шудраг өрсөлдөн хэрэглэгчийн төлөө газарт орон сууц, сууц өмчлөгчдийн холбоо, контортой холбоотой 31 гомд ирсэн байна. Үүний 29 нь халаалт дулаантай холбоотой байна. Яг дулааны өөр үүсгэсэн бол тусгай зөвшөөрөлтэй 5 компани. За би бүр нэрийг дурдж өгч болно, 5 хүнд бас мэдээлэл өгж болж байна. Тэр дундаа одоо бадамлахнаар орцсон байж, ган инженерыг орцсон байж. За тусгай зөвшөөрөлгүй бас 5 компани байна. Тэнд дотор одоо ган манлаа байж гин те, бусад компаниуд байна. За тусгай зөвшөөрөлгүй компаниуд дотор бол маш олон одоо хорооллууд байна. Нөхцөл байдлыг бид нар яаж тасан зохицох вэ гэдэг бол хамгийн одоо бидний бас хийх ёстой ажлуудын нэг болоод. Мөн иргэдээс хэрэглээний усны үн тариф нэмэгдсэн. Орон сууцны үйл ажиллагаа эрхэлдэг тусгай зөвшөөрөлтэй компаниуд ус суур хураамжид үнийг нэмж тооцож байна. Тусгай зөвшөөрөлтэй компаниуд халаалтаа өгөхгүй болоод цахилгаанаа хязгаарлаж, ус цахилгааны төлбөрөнд цагт нь төлж байхад үйлчилгээ бүрэн үзүүлдэггүй гэсэн агуулгатай гомдол шудраг өрсөлдөн хэрэглэгчийн төлөө газарт ирсээр байна. Шудраг өрсөлдөн хэрэглэгчийн төлөө газараас албан шаардлага үргүүлсэн компаниуд заасан хугацаанд буюу энэ сарын 30-ны дотор үүрэгт ажлыг биелүүлсэн талаарх мэдээллийг ирүүлэх ёстой. Хэрв биелүүлээгүй тохиолдолд хуулийн дагуу тухайн контор болон сууц өмчлөгчдийн холбоодод холбогдох хариуцлагыг тооцно гэж мэдээлсэн юм.
Тэтгэвэр барьцаалсан зээлийн хөг үе шаттай бууруулах зээлийн хугацааг бүх банкнд адил 24 хүртэл сар байхаар тогтоох чиглэлээр MOngolian арилжааны банктай хамтран ажиллаж байна. 2019 оны 8 дугаар сарын байдлаар нийт тэтгэвэр авагчийн 54 орчим хувь нь 814 орчим тэрбум төгрөгийн тэтгэвэр барьцаалсан зээлтэй байна. Тэд урт хугацаатай зээлийг 18% хүүтэй 30 хүртэл сарын хугацаатай авчээ. 54 мянган хүн жилийн 10% хүүтэй зээл авсар нь нийт зээлдэгчийн 20 гаруй хувийг эзлэж байгаа юм байна. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд сургууль, цэцэрлэг, эмнэлгийн нийт эзэмшил газараас 20 гаруй га газрыг хэсэгчлэн иргэн аж ахуйн нэгжид шилжүүлсэн зөрчил илэрчээ. Нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас өнөөдөр хууль бусаар олгосон газруудын захирамжийг хүчингү болгож зөрчил арилгуулсан талаар мэдээлэл хийлээ. Нийслэлийн хэмжээнд 105 ерөнхий боловсролын сургууль, 154 цэцэрлэг, 44 эмнэлэг, нийтдээ 303 байгууллагад газар олголт хийгдсэн байна. Үүнээс 45 байгууллагын газраас 20.9 га газрыг хэсэгчлэн иргэн аж ахуйн нэгжид шилжүүлсэн зөрчил илэрчээ. Энэ дээр үйлдэл газрын тухай хуулийн 35.2 тийм ээ төрийн байгууллага нь газар эзэмшихээ бусдад шилжүүлэх ямар нэгэн эрх зүйн зохицуулалт байхгүй энийг зөрчсөн байна. За хоёрдугаарт бол Монгол Улсын дэд зөвлөлийн сайдын 2014 оны тушаал байгаа. За мөн дээр нь 130 дугаар тушаалаар авсан олон нийт иргэний барилга байгууламж, тооцооны норм дүрм, элбэр газрын хэмжээ, стандартыг зөрчсөн юм үйлдэлүүд байгаамаа. За эдгээр дээр бол бид хүчингү болгох арга хэмжээг бол хийж эхэлж байна. За энэ дээр Цагийн ерөнхий хуулийн 27-гийн 1-д 27-гийн 2 зааснаар бол 21 буюу түүнээс дээш аж ахуйн нэгж газар эзэмших шийдвэр гаргах сонсох ажиллагаа хийх тохиолдолд бол олон нийтийн хэрэгслэр мэдээж болно гэж заасны дагуу өнөөдөр энэ мэдээллийг хийж байгаа. Газрын зөрчил арилгаж, газар чөлөөсөн байршлуудыг дүүрэг тус бүрээр нь авч үзвэл Баянгол дүүрэгт 18, Баян зүрх дүүрэгт 10, Сонгон найрхан дүүрэгт 28, Сүхбаатар дүүрэгт 15, Хан уул дүүрэгт 11, Чингэлтэй дүүрэгт 14 байршилд тус газар чөлөөлжээ. Мөн нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, эмнэлгийн газарт газар олголт хийгдсэн байдлыг судлаж үзсэн байна. Нийслэлийн засаг даргын захирамжийн хүрээнд нийтийн эзэмшлийн 260 гаруй байршилд зөвшөөрөлгүй хашаа хайс өргөтгөл барьсан 450 орчим объектыг чөлөөлжээ. Газар чөлөөлөх ажил хийгдэснээр хорооллын дундх автоц замын 87 байршилд орц гарц нээгдэж нийтийн эзэмшлийн талбайд тогтчлт хийх, газар ашиглалтыг сайжруулах боломжтой болжээ. Цагийн 2019 эрен сурвалжлах сэтгүүл зүйн уралдааны тэргүүн байрыг өнөөдөр сонины сэтгүүлч уянга хүрдлээ. Түүний дулдуутын аравжаа дуулж явсан нутгийг харь хилтнүүд хард ортохоор дарахаар зэхэж байна гэсэн 12 цуврал сурвалжлах шилдэг бүтээлээр шалгарсан байна. Сэтгүүлч уянга өөрийн бүтээлээрээ эх орныхоо түүхэн дурсгалт газрыг хамгаалахыг зорьсон байна. За түүний 12 цуврал нийтлийн үр дүнд хамрын хийд орчимд хууль бусаар явуулж байсан үйл ажиллагааг таслан зогсоож чаджээ. Одоо нэг лиценз туслуулаад оронд нь хоёр газар лиценз авдаг ч юм уу тийм хөтөлбөр авах тийм зорилготой ер нь ажилтдаг юм байна гэдгийг нь гаргасан энэ сурвалжлагаараа үр дүн гэвэл одоо саяхан хамрын эд орчмын төр лицензүүд бүгд цуцлагдсан байгаа. Ингэхдээ одоо улсаас тэр компанид хөтөлбөр ч юм уу эсвэл газар дүүцүүлэлт олох тийм үүрэг хүлээхгүйгээр цуцлагдсан гэсэн. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз эрен сурвалжлах редакцийг 2019 оны хавар байгуулсан. За байгуулагдаад удаагүйч эрен сурвалжлах сэтгүүл зүйн уралдаанд талигаачтай хайсан монголчууд 3 цуврал нэвтрүүлгээрээ дэд байрын шагнал хүртлээ. За бүтээлийн үр дүнд нийслэлээс оршуулгын үйл ажиллагааг зохион байгуулах журам баталгаар болсон юм. Зөвшөөрлгүй оршуулгын үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдаг. Хүн чанар талаас нь те одоо ёс зүй талаас нь харах юм бол маш тийм одоо эвгүй юм нөхцөлөд ажиллаж байна л та. Тэгэхээр энэ одоо гол алдаа дутагдал нь хаана байгаа юм? Энийг бид нэр
яаж засаж сайжруулах ёстой юм бэ гэдэг тал дээр нь бас үр дүн гаргасан шийдэл төрөх байдлаар цуврал юм 3 нэвтрүүлэг гаргасан байгаа. Цагийн 2019 суралдаанд 30 гаруй бүтээл өрсөлдлөө. За бүтээлийн чанар сайжирч сэдвийн хүрээ өргөжжээ. За энэ нь манай оронд эрен сурвалжлах сэтгүүл зүй хөгжиж буй томоохон илэрлэм гэж зохион байгуулагч дүгнэж байна. Сэдвийн хувьд бол энэ жил өргөн болсон байна. Энэ жил бас нийгмийн эмзэг асуудлуудаар сэтгүүлчд маань эрен сурвалж бүтээл хийх одоо тийм оролдлууд маш их хийсэн байна. Нийгэм бол эрен сурвалж сэтгүүл зүй гэж юу вэ гэдэг дээр бас тодорхой хэмжээний ойлголттой болсон байна. Сэтгүүлчид нэгдэжээж энэ өөрийнхөө сэтгүүл зүйн одоо үндсэн зарчмыг одоо баримталж ээж, ёс зүйгээ баримталж ээж энэ эрен сурвалжлах сэтгүүл зүй бол хөгжин ямар ч тохиолдолд сэтгүүлчид энэ айрамд ажиллаж амьдарч тийм ээ энэ одоо сэтгүүл зүйн одоо тоогонд чанагдж байгаагийн хувьд бол бид нар сэтгүүлчд маань буруу ажиллаж байгаа бол энэ ёс зүйн гэдгийг хэлж сурах хэрэгтэй. Үнэхээр энэ эрен сурвалжлах сэтгүүл зүйн араас өөрсдийнхөө тийм амь насыг алдгаас наах нь явж байгаа тохиолдолд бид сэтгүүлчтэй хамгаалдаг л байх хэрэгтэй. Энэ үеэр мөн үнэн мөхөсдөхөд эрен үеийн эрен сурвалжлах сэтгүүл зүй сэдвт хэлэлцүүлэг боллоо. За хэлэлцүүлгээр интернет захин орчин хөгжиж байгаа өнөө үед сэтгүүлчид олон нийтэд үнэн зөв баримттай мэдээллийг хүргэхийн тулд хэрхэн ажиллах, ямар зарчим ёс суртахууныг баримтлах талаар ярилцаж санал бодлоо хуваалцсан юм. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын өнөөдрийн хуралдаанаар Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 1-ийн 9 дахь заалт, 18 дугаар зүйлийн 18-ийн 2 дахь хэсэг, Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлэлээ. Дээрх хуулийн зохицуулалтаар баг, хороо, сум дүүргийн хурал хуулиар тусгаалan эрх олгогдсон тохиолдолд захиргааны хэм хэмжээний актыг хууль тогтоомжид нийцүүлэн баталж захиргааны ерөнхий хуульд заасан журмын дагуу улсын бүртгэл бүртгүүлж мөрдүүлэхээр хуульчилсан байна. Энэ нь Монгол улсын үндсэн хуулийн 62 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх хэмжээний асуудлыг дээд шатны байгууллага нь шийдвэрлэж үл болно. Хэрв нутаг дэвсгэрийн амьдралын тодорхой асуудлыг шийдвэрлэх талаар хууль, төрийн зохих дээд байгууллагын шийдвэрт тухайлан заагаагүй бол нутгийн өөрөө удирдах байгууллага үндсэн хуульд нийцүүлэн бие даан шийдвэрлэж болно гэсэн заалтыг зөрчөөгүй байна гэж үндсэн хуулийн цэц дүгнэлт гаргалаа гэж үндсэн хуулийн цэцгийн хэвлэл мэдээллийн албанаас бидэнд мэдээлсэн юм а. Цагийн мэдээллийн хөтөлбөр хөдөө аж ахуйн борлуулалтаар хүрсэн та бүхэнд урьж байна. Тэгэхээр тарийн талбайд намрын хураалтын ажил эд өрнөж байна. Энэ цаг мөчид тэгэхээр энэ сарын 14-ний байдлаар үр тарианы хураалт 4% байгаа нь энэ жил тариа хураалтын ажил хугацаанаас хойшиж эхэлсэнтэй холбоотой юм а. За цаашдаа ургац хураалтын ажлыг эрчимжүүлэхэд цаг агаарын нөхцөл байдал чухал байгаа юм а. Ингээд мэдээлэл өгөхөөр манай сэтгүүлч Сүхбаатар студид ажиллаж байна. За өдөр мэндэргээ. Орой мэнд хүргэе. За тэгэхээр газар тариалангийн ажлууд эд өрнөж байна. За өөрөөр хэлбэл өнгөрсөн 7 хоногт Сэлэнг төв аймагуудаар яваад ирсэн байгаа. Цаг агаарын нөхцөл байдал ер нь ямар байна? Ургац хураалтанд хэрхэн нөлөөлөхөр байна? Яг өнөөдөр ер нь ойрын өдрүүдэд цаг агаар дулаахан байгаа тариаламжтад бол бас таатай юм мэдээлэл бид нар хүнсээ бэлдэж авахд бол цаг агаар бас мэдээлэл байгаа. Тэгээ ер нь бол сая бас хэллээ. Ер нь энэ тариа хураалтын ажил 10 гаруй хоногор хойшлоо гэдэг чинь жил болгон ингэ хойшлох ийм ажил яригдаад байгаа. Энэ дээр энэ график үзүүлсэн байгаа. Ер нь бол манай хүнсэндээ хэрэгэлдэг Улаанбуудаа бол 6 сараас 9 сар нийтдээ нэг 100 гаруй хоног ч юм уу те. 100 орчим хоног 90 гаруй хоногийн хугацаанд болдог. 6 сард тарьсан ногоо за 9 сар гэхэд тарьц 9 сар гэхэд ерөнхийдөө болдог. Ингээд явдаг ийм жамтай бид нар ийм уламжлалаар тарьж иржээ. Гэтэл одоо бороо яаж орж ийн гэхээр 5 6 сард анхныхаа чигээр тариа нэг дөнгөж цухгаад дараа нь за 6 сараас хур бороо тасалдаад 7 сар хүртэл одоо ганддаг ийм үзэгдэл байна. Ингээд ийм одоо хөвгий нөхцөлтэй яваад байна. Өнөөдөр нэг талбай дээр яваад очиход зарим одоо 6 сард ургасан бороо одоо тарьцны төрөө нь бараг шарлаад гандж яхад 7 8 сард болсон тариа дөнгөж одоо гудаагаад ингээд доошо сууж явах жишээтэй. Харин одоо 8 сард орсон бороо доороосоо түрээд ингээд цухгаад явж явах жишээтэй. Энэ нь одоо яаж ийм нэхэр энэ одоо яг тариа хураалтын ажилд одоо нөлөөлж байна. Бидний одоо хүнсээ бэлдэж авахд бас тодорхой хэмжээний ийм нөлөөлөл үзүүлээд байгаа маа. Тийм учраас бид нар илүү шинжлэх ухаанд бас нэлээд ийм нарийн бодлоготой одоо юу цааш нь энд тариа ногоогоо тарих ийм зайлшгүй шаардлага бол тулгарч байна гэдгийг хэлж ирсэн. Энэ тухай яриаг одоо үргэе. Тариалахад газар тариалын эрх шийдэл бол одоо энэ хурдан болцтой гантай сүртэй ийм сортлол одоо бий болох. Тэгээд хоёрдугаар тийм тарианы юу тариалангийн талбай соёлыг их дэвшлүүлж их сайхан юу яах хэрэгтэй байна л да. Тэгшрэлт энэ юу одоо боловсруулалтын ажлыг их сайжруулах хэрэгтэй байна. Тэгэх юм бол бас арай дээр байна шүү дээ. Тэгэх юм бол бас тарианы болц
ургас авах юунд бас нэг нэхнийг алхамч гэсэн нэг санч ч гэсэн бас л төгчил байна шүү дээ. Цагийн ийм таагүй одоо энэ бороо оройд орж байгаагаас шалтгаалаад бас хөрсний одоо хөрсөө яаж хамгаалах вэ гэдэг асуудал тариачтай бас тулгымдсан асуудал байдаг. За энд бол одоо тариа хураалтын ажил өрнөж явах шиг байна. Энд одоо түрүүн ярьсан энэ дэлгэсэн дээр бас сайн харагдахгүй байх. Зүгээр яаж доороосоо түрж ургаж байгаа өнөөдөр тариа болцсон ямар хэмжээнд байгааг энэ дүрсээс бас одоо бэлтгэсэн байгаа. Ер нь өнгөрсөн жил засгийн газрын хэмжээнд бол тариалтын бүсийг зарлаж тодорхой хэмжээнд ашиглуулах юм хөтөлбөрийг бол одоо явуулсан. Энэ хөтөлбөр бол тодорхой хэмжээний үр дүнтэй байна гэдгийг бол тариачид хэлж байна. Гэхдээ 1 метр одоо дутамд одоо нийтдээ энэ жил 320 мянган га талбайг одоо тариалсан гэж байгаа ч гэсэн энийг бүхэл бүтэн ингээд ашиглахад бол нэлээд төвөгтэй асуудал үүсэж байна. Арай хитрхи үнэтэй байна гэдэг асуудлыг яригдчихлаа. Хэрвээ энэ ашиглуулах асуудлыг шийдчих юм бол бас энэ хөрсөө хамгаалах мөн одоо цагаагаар энэ одоо ийм нөхцөлтэй байгаа ийм нөхцөлд бид нэр одоо тариа будаага илүү одоо өндөр ургац сурааж авах юм боломж байгаамаа гэдгийг бол ярьж байсан. Энэ тухай яриг одоо хүргэе. 1 км ашаа 9 сая 800 мянга. Бараг 10 сая гэсэн үг 1 км. Тэгээ энийг бол тариачид ярихдаа энийг одоо ингэж заавал тендерээр дамжуулж шалгарсан газруудаар ингэж хэрэгжүүлж яхаар тэрний одоо нэг 50% юм уу 4 саяас одоо 5 сая төгрөгийг тухайн аж ахуйн нэгж тариачид өгчвөл одоо энэний дайны чанартай сайшаа барих боломжтой өөрсдөө одоо бас өөрийнхөө төлөө засгийн хөрөнгө авч ажиллаж байгаа юм чи өшөө одоо сайжруулах юм боломж байгаа. Энэ жилийн хувьд бол ургац бол алдахгүй хаа гэсэн юм таатай мэдээлэл бол тариачид өгж байгаа. Ямар ч байсан улсын дунджаар өгөхөд бол өнгөрсөн 7 хоногт мэдээлсэн байгаа. 12.8 центр юм ургац сураагаад авчна гэсэн юм мэдээлэл өгчсөн. Энэ бол улсын хэмжээнд бид нар Улаанбаатарын дотоодын хэрэгцээг өнгөрсөн жилийн хэмжээнд бол ургацаа хураагаад авчих юм байна. Хүнсний ногоо бас нэг 60 орчим 70 орчим хэмжээнд одоо хурааж авна гэсэн мэдээлэл байгаа. За цагаарын хувьд бол бас таатай мэдээлэл байна. 25 хүртэл бол ерөнхийдөө дулаан байна гэсэн мэдээлэл өгч. Энэ бол цаг тариаланчдын хувьд бол одоо бас их сайн мэдээ байгаа. Энэ товч ярилцлага одоо хүргэе. 24-нд баруун аймагт нутгийн баруун хэсгээр за 25-нда Алтай аймгийн өсгөлийн уулгахыг нутгаараа хурд унцорно. За 23-наас 25-нда за Алтай салбар улс болон арц богдын өр холгороо 13-аас 15 м/сек хурц ширүүснэ. Температурын хувьд бол 25 хүртэл ер нь дулаан байна. За 9 сарын сүүл 10 сарын ихэрэхэд бол бид нар ургацаа ураагаад дуусч байна. Ингэснээр одоо нэг тариаланчдын нэг жил хийсэн хөдөлмөрийн үр дүн бол одоо одохгүй гарах нь. Баярлалаа. За баярлалаа. Хөдөө аж ахуйн болон та бүхэнд ургац сургалтын талаарх мэдээллийг манаас төгөлч Сүхбаатар өглөө. Мэдээллийн би цааш үргэлжлүүлж байна. Тэгэхээр төмөр замаар галт тэргэнд хөдөлгөөнд онцлогооны төв байрлаж иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх боломж бүрдсэн юм сайхан мэдээ байна. Улаанбаатараас өчигдөр 20 цаг 45 минутанд за замын үд чиглэлд хөдөлгөөнд онцлогооны төв анхны аялалдаан гарсан байна. Улаанбаатар төмөр замаас 2 вагоныг хөдөлгөөнд хийж бүрэн онцлогооны төв болгон инхүү тохижуулжээ. За онцлогооны төвийн тоногт хөрөмжийг төмөр замчдын сайн дурын ханд болох 490 сая төгрөгөөр худалдаж авсан байна. За тухайн тоногт хөрөмжүүдэд амьсгалын замыг эмчлэх онцлогооны төхөөрөмж, зүрх, тархины цахилгаан бичлэг, хоол боловсруулах онцлогооны бичлэг гэх мэт орчин үеийн шаардлагад нийцсэн тоногт хөрөмжүүдийг суйрлуулжээ. 2018 онд төмөр замчдаас Улаанбаатар төмөр замын ажилчид хандив өргөх хөдөлгөөн өөрсдөө санаа ажиллаж ингэж ажилласан. Тэгээ замын захиргаа бол тэр мөнгийг ямар арга хэмжээнд зарцуулах вэ? Хүн болгонд төмөр замчтан болгонд хүртээлтэй ямар арга хэмжээ авал зүйтэй юм бэ гэж үзээд эрүүл мэндийн анхааралт нь хүртээлтэй болгохын тулд энэ төслийг хэрэгжүүлээ явсан. Өнөөдөр манай энэ хөдөлгөөний онцлогооны төвд маань 20 орчим тоног төхөөрөмж суурилсан. За 16 эмч ажилчин одоо анхны аялалдаа хийж гарч байна. Төмөр зам дагуу одоо оршин суудаг төмөр замын ажилчид болон тэдний гэр бүлийн гишүүд мөн орон нутгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх аслагдсан одоо орон нутгийн хүмүүст үзүүлэхийг зорилгоор ийм хөдөлгөөний онцлогооны төвийг тогтжуулж бэлэн болгосон байгаа. Хөдөлгөөнд хийж бүрэн онцлогооны төв 10 хоногийн хугацаанд Улаанбаатараас замын үд чиглэлд 9 өртөө зөвлөлт эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх юм байна. За харин дараа нь төмөр замын бусад чиглэлд тодорхой маршрутын дагуу аялах юм байна. Одоо компьютер томографаас бусад бүх тоногт хөрөмжийг бол энэ явуулын одоо амбулаторт бол бий болгож чадж байна. Энэ жилийн хувьд бол ингээ 2 вагон, дараа жил бол дахиад 4-ийг нийтдээ ингээ 6 вагонтой болох юм байна. Дараагийн одоо 4 вагон бүхий амбулатор үйл ажиллагаанд ороход бол эрүүл мэндийн салбар бүх чиглэлээр тусал дэмжих болно. Гадны улс орнуудад төмөр замын хөдөлгөөнд онцлогооны төвийг хийж үр дүнд хүрч байгаа жишээ цөөнгүй байна. Тухайлбал Оросын холбооны улс, Өмнөд Солонгос зэрэг улс орнуудад хөдөлгөөнд онцлогооны төвийг ажилуулж байна. За салбарын сайд хөдөлгөөнд онцлогооны төвийг санаачилсан төмөр замчдын энэхүү олон нийтэд тустай ажлыг улам өргөжүүлж ажиллахаа
хэлж байсан юм. Манай улсын төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудад ажиллагчдын 20 орчим хувь нь эмэгтэйчүүд байна. Энэ нь Аз төвдийн тэргүүлэх хэмжээнд Монгол эмэгтэйчүүд эрчүүдтэй мөр зэрэгцэн ажиллаж байгаа гэсэн үг юм. За гэвч манай улсад тэдний өмнө тулгамдж байгаа нийгмийн асуудлыг нарийн судалсан үндэсний хэмжээний судалгаа алга байна. Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайдын ивэлдор төрийн цэргийн болоод хууль сахиулахын эмэгтэйчүүд хангалтгүйгээр чуулганаа хийж асуудлаа ярьлаа. Хатуу дүрм журамтай хууль хүчний байгууллагад эмэгтэйчүүд эрчүүдтэй мөр зэрэгцэн ажиллахдаа илүү хангамж хүсдэггүй. Ажлын ачаалал их, хөдөө гадаагүй үүрэг авч ажиллаа гэж гомдол тавьдаггүйгээд тэдний дэсвэр хатуучлыг энэ өдөр ярьж байна. Гэхдээ энэ салбарын эмэгтэйчүүдийн өмнө яг ямар асуудлууд тулгамддгийг үндэсний хэмжээнд судлаагүй байгаа нь тэд эрх ашгаа хамгаалуулж чадахгүй эрсдэлтэйг харуулж байна. Хамгийн эмэгтэйчүүдийн хамгийн чухал асуудал бол нэг хүүхэд төрүүлдэг те хүүхэд төрүүлээд эргээд одоо ажлын байран дээр ирэхэд 2 жил 3 жил хүүхдээ хараад ирэхэд одоо хуулийн дагуу миний оронтой байх болов байхгүй болов гэдэг дээр эргэлздэг. Мэдээж цэргийн байгууллага хүчний байгууллага гэдэг утгаараа ер нь бол цаг нар гэртээ зарцуулах цаг нар ер нь бага байдаг. Эмэгтэй албаа хаагчдын цэргийн хотос формыг бас чанар гэдэг зүйл хамгийн гол нь байдаг. Материалын чанар. Тэрэн дээр л анхаарах шаардлагатай. Манай улсын эмэгтэй цэргийн албан хаагчид 2006 оноос хойш нэгдсэн үндэстний байгууллагын инхийг сахиулах ажиллагаанд нэр төртөө оролцож үүргээ биелүүлж байна. Өнөөдрийн хүртэлх хугацаанд инхийг сахиулах ажиллагаанд 645 эмэгтэй офицер ахлагч оролцсон нь Азда тэргүүлэх амжилт болж байна. Эрхцүү зохицуулалттай холбоотой юмнуудыг бас сая бид нар хэлж байна, ярьж байна тийм ээ. Хэдийгээр бид нар тус тусны салбарын арга хуулиуд төр байдаг ч гэсэн энийг одоо зохицуулах, хооронд уялдуулах ийм ажил бас манад дутан байна гэж ингэж харж байгаа. Ялангуяа алслагдсан одоо бүс сумдууд тухайлх юм бол одоо хөлийн застав салбаруудаар гэр бүлээрээ амьдарч байгаа, тэрэнд ажиллаж амьдарч байгаа цэргийн албаагчдын гэр бүлийн эмэгтэйчүүд бол төдийлөн бас ажил төрөлд бүрэн хамрагдаж чадахгүй байна. Монгол улсын засгийн газар улс орныхоо тусгай тогтнол аюулгүй байдлыг сахин хамгаалах онцгой хариуцлагатай хүнд хүчээр албанд хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа эмэгтэйчүүдийнхээ эрх зүй, нийгмийн хамгааллын баталгааг бүрдүүлэх, ажлын үр дүн, бүтээл зүтгэлийг нь шударгаар өмөлж, сурталчлан алдаршуулах, тэдний сурч боловсрох, өсөн дэвжих, хөгжих таатай орчинд бүрдүүлэхэд бүх талын дэмжлэг туслалцаа үзүүлэн та бүхэнтэйгээ хамтран ажиллах болно гэдгээ би улсын ерөнхий сайдын хувьд бас энэ эндэр дээрээс хэлхийг хүсэж байна. Монгол улсын төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагад алба хаагч эмэгтэйчүүдийн эзлэх хувь жин үзэгч та бүхэнд харуулъя. Зэвсэгт хүчинд 17%, хөлийн зэрэгт 9.8%, онцгой байдлын албанд 19%, цагдаагийн байгууллагад 14%, шүүхийн шийдвэр биелүүлэх албанд 28.6% нь эмэгтэйчүүд байна. Энэ мэдээлэл нь тэдний нийгмийн хамгааллын асуудлыг тусгайлан авч үзэж бодлого шийдвэртэй тусах нь чухлыг харуулж байна. Бүр зэрэгсэн хамтран зүтгэж байгаа эмэгтэйчүүдээ Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас тогтчит үйлчилгээний компани ажилчдын ур чадварын тэмцээнийг зохион байгуулсан байна. Энэ үеэр 9 дүүргийн тогтчит үйлчилгээний компани үйлчлэлтийн бэлэн байдлыг хотын удирдлагуудад танилцуулж, мөн ажилчид харилцан туршлага солилцсон байна. Үүн 7 удаагт байрлах авто худалдааны төвд болсон тус тэмцээнд нийслэлийн иргэдэд үзүүлж байгаа хог аяллын үйлчилгээний менежментийг сайжруулах зорилготой бөгөөд Швейцарын хөгжлийн агентлагаас хэрэгжүүлж байгаа хог аяллын цуглуулалт, дэврэлтийн менежментийг сайжруулах төслийн хүрээнд зохиогдсон байна. Тэмцээнд 9 дүүргийн тогтчил үйлчилгээний компани, нийслэлийн хот тогтчлтын газар, нийтдээ 21 байгууллага аж ахуйн нэгж оролцсон байна. Орбита нүдний эмнэлэг үүсгэн байгуулагдсны 25 жилийн тохиож байна. Тус эмнэлэг анх 4 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа эхлүүлж байсан бол одоо 30 гаруй эмч мэрэгжилтэндээ болж хүрээгээ нэмжээ. Мөн эмч мэрэгжилтнүүдэн олон улсад мэрэгжил эзэмшүүлэн чадварлаг боловсон хүчин болгоход нь дэмжин ажиллаж байна. Нүдний ачаал хит ихсний улмаас нүдний хугарал өсөх болжээ. Энэ нь хараа муутгаж шил зүөхөд хүргэдэг байна. Сүүлийн жилүүдэд ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн 40 орчим хувь нь хараа муутай болж, өндөр настнууд болорч цайхан өвчин болон чихрийн шижин өвчнөөс олж хараа муудах болсон байна. Үүнийг торон бүрхүүл хийх, лазераар нүдний жижиг судсыг тавих зэрэг нарийн мэс таслыг хийж эмчилдэг гэдгийг хэлж байлаа. Жижиг судсуудыг одоо лазераар одоо түлэх, цоров тавих, цус харуултыг багасгах, хараа муудах одоо энэ юу хүндрэлээс нь багтгадаг ийм одоо мэс таслыг хүртэл хийдэг, өндөр түвшинд хийдэг болсон. Энэ бол одоо гадаад харьцаа одоо хөгжсөний мөн одоо гаднаас мэрэгжилтэн урж ирэх юм уу, бид өөрсдийнхөө мэрэгжилтэн гадагшаа сургах энэ байдал бол бидний одоо хөгжлийн гол
түлхүү зангилаануудаа болсон. Оротрог Филиппинд тэтгэлэгт хөтөлбөр зарлагдаж орбита эмнэлгээс 2 эмчийг 50-нд сургасан. Тэд Монголын хамгийн анхны судсан бүрхэмжийн үрвслийн эмч болж торлог шилэнцрийн хагалгаа хийдэг болсон. За манай чанган эмнэлэг одоогийн байдлаар 10-аад эмчийг сургаад байна. Зөвхөн торлог шилэнцрээс гадна эвэрлэг бүрхүүл, нөхөн сэргээх мэдцлийн эмч, ерөнхий мэдцэл, жих хамар хоолой эмч нарыг бэлтгэсэн. Орбита эмнэлэг орчин үеийн стандартад нийцсэн тоног төхөөрөмжөө улам нэмэгдүүлэхээр анхаарч ажиллаж байна. Цаашид үйл ажиллагаагаа улам өргөжүүлэн ажиллахаар зорж байна. Татварын ерхий газраас зохион байгуулж байгаа сумын татварын улсын байцаагчдын сургалт зөвлөгөө эхэллээ. Зөвлөгөөнд 303 сумын татварын улсын байцаагч 21 аймгийн татварын хилцээний дараанаар оролцож байна. Сумдын тухайд татварын нэгдсэн бааз суурь бүрдүүлэх, мөн орон нутгийн төсөв бүрдүүлэхэд чухал үүрэгтэй ажилладаг. Татварын шинжил хэрэгжснээр сумд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг жиргэдэд татварын таатай орчин боломж бүрдэнэ гэж үзэж байна. Тааш наадынхаа арсан ашигчмынхаа яг бол одоо тэр гашуугаараа дамжуулаад 80% малчтаас халамжийн хүүгээ орлого төлөгдөж байгаа. Энэ халамжийн хүүгээ орлого төлснөөр малчт ямар ашиг дүрнэдэг бол хүүхдийн сургалтын төлбөр хүүгийн одоо орон сууц байсан нөхцөл хөнгөн шилээд идэх бүрэн болцоотой. Иргэн хүн өөрөө одоо төрсөн татвараа буцаагаад хүүхдийн сургалтын төлбөр орон сууц одоо хөдөлж авахад одоо өдөөгийн малчт бол энэ их хувийн орон сууц хөдөлж авж байгаа аймагуд. Тийм учраас тэрнийхэн буцаа авалтанд эргээд буцаа авах тийм болцоо нь бол одоо шинжлэхцээ. Аж ахуйн нэгжийн олгаалын татварын хуулиар нөгөө аслагдсан сум аймгийн татварын орлогыг 50%-аар одоо хөнгөлнө гэсэн заалт орсон байгаа. Энэ заалтанд одоо манай аж ахуйн нэгжийн 80% нь хамрагдана. Аслагдсан сум суурьнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж болоод хуулийн этгээдийн одоо үйл ажиллагаа явуулах аж ахуйгаа томруулах одоо таатай нөхцөлийг бас бүрдүүлж өгсөн заалт байгаа. Татварын хэмжээг шатлан бууруулах нь төсөв бүрдүүлэлтэд яаж нөлөөлөх, мөн татварын нэгдсэн сангийн бүрдүүлэлтэд хүндрэл үүсэх хэсэг тухай тодрууллаа. Эрсдлийг бол бас нэлээд сайн тооцсон байгаа. Тэгээд нийтдээ Монгол улсын үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн одоо 90 орчим хувь нь нэлээд нэг 30-40 тэрбум төгрөгийн татварыг л энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвар хэлбэрээр төлж явдаг. Тэгэхээр энэ дээрээ бид нэр ахис шинжилэл гаргахгүй болохгүй байна. Татварын бааз суурь буурах биш. Харин өшөө нэмэгдэнэ гэж үзэж байгаа. 1.5 тэрбум төгрөгнөөс доош жилийн орлоготой аж ахуйн нэгжүүдийн хувьд өмнө нь бол жилдээ 4 удаа тайлан гаргадаг. Татварын хувь хэмжээ нь 10% байсан. Одоо энийг бид нэр жилд 1 удаа тайлангийн гаргая. Энэ тайлангийг нь борлуулалтын орлогыг нь баримтын системээс нь татаад айгүй хялбар байдлаар тайлангийг авдаг болгоё. Татварын багц хууль 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлнэ. Энэ хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах зорилгоор зөвлөгөөнийг зохион байгуулж байна. Эрдэнэт хотод Богд банк шин салбараа нээлээ. Ингэснээр орон нутгийн харилцагчдад санхүүгийн үйлчилгээг цаг алдалгүй хүргэх боломж нэмэгдэж байна. За мөн тус банк нь бүх төрлийн үйлчилгээг нь цахим хэлбэрт шилжүүлэхээр төлөвлөжээ. 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа Богд банк орон нутагт анхны салбараа нээлээ. Үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөжүүлснээр харилцагчид санхүүгийн бүх төрлийн үйлчилгээг орон нутгаас авах боломжтой болж байна. Эрдэнэт хотод үйл ажиллагааныхаа шинэ салбарыг нээгээд үйл ажиллагааныхаа хүрээг тэлж ажиллаж байгаагаа шинээр олон төрлийн урамшуул зарласан байгаа. Жишээлбэл гэхэд одоо дотоодын төгрөгийн бүх картын жилийн хураамжгүйгээр захиалан авах боломжтой байгаа. Мөн олон улсын энгийн картуудыг хураамжгүйгээр авах боломжтой. Орон нутагт бид нэр эх оноос дархан өмнө говь ховд увс гэж юм томоохон юм зах зээлтэй хүн ам ихтэй газруудад бидний салбаруудаа нэг зорилго тавьсан ажиллаж байгаа. Өнөөдөр бид нээлттэй хийж Орхон аймаг Эрдэнэтийн иргэд аль түмэндээ одоо манай банкнд өрчлөлөө өгүүлж байгаа нь үнэхээр баяртай байна. Тус банк өдөр бүр хүү тооцдог харилцах данс, хүүхэд залуус зориулсан хүүхдийн карт, гэр бүлийн хэрэгцээний картын багц гэх зэрэг шинэ нэр төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг нэвтрүүлжээ. Үзэгчдээ цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээллээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Өнөөдөр мэдээллийг өгөхөөр орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. Орой мэндэргээ. За тэгэхээр Япон болон бүгд найрамд Солонгос улсын хоорондох маргаан сүүлийн хэдэн сар бол олон улсын анхаарлын төвд нэлээд байж байна. Ялангуяа сүүлийн сарууд бол одоо энэ эдийн засгийн маргаан бас голлон анхаарлын төвд ах шиг байна. Жохом энэ талаар ямар мэдээлэл байна? За өнөөдөр бас хоёр тал уулзалт хэлцээ ихээр тохирсонтой холбоотой шинэ мэдээлэл гарсан. Энэ мэдээллийг эхлээд үзүүлье. За Япон бүгд найрамдах Солонгос улсын гадаад харилцааны яамд харилцаагаа сэргээх зорилготой ажил хэргийн түвшний хэлэлцээг маргааш Токио хотноо хийхээр
болж байна. За одоогоор Япон өмнөд Солонгос экспортын хязгаарлалт дайны үеийн хөлбөмбөр эрхлэлтийн асуудлаар маргаантай байгаа. За энэ маргааныг зогсоох зорилготой энэ удаагийн дипломат төвшний хэлэлцээнд бүгд найрамдах Солонгос улс болон Япон улсын гадаад харилцааны яамны Аз номхонлон газрын захирлууд оролцох төлөвтэй байна. Хэлэлцээний хүрээнд хоёр орны нийтлэг эрх ашигтай холбоотой өргөн сэдвэр санал солилцохын зэрэгцээгээр эх 7 хоногт болох Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн чуулганы хүрээнд гадаад харилцааны сайд нараа уулзуулах боломжийг хэлэлцэх төлөвтэй байна. Японы тал дайны үеийн албадан хөлбөмбөр эрхлэлттэй холбоотой асуудлаар олон улсын хуулийг зөрчихгүй байхыг өмнөд Солонгос улсад хандаж уриалах болов гэсэн таамаг байна. За өнгөрсөн онд өмнөд Солонгосын шүүх дэлхийн 2 дугаар дайны үеийн нөхөн төлбөр олгохыг Японы компаниудаас шаардсан шийдвэр гаргасан. Гэвч Японы засгийн газар дайны үеийн хөлбөмбөр эрхлэлтийн нөхөн төлбөрийн асуудлыг 1965 оны гэрээгээр эцэслэн шийдсэн гэж үзэж байгаа. За ингээд Япон өнгөрсөн 7 дугаар сард өмнөд Солонгос улсад гаргадаг аж үйлдвэрлэлийн зарим материалын экспортыг хязгаарласнаар хөрш хоёр орны харилцаа бол нууцсан. За худалдаа эдийн засгийн өргөн харилцаатай энэ хоёр орны хувьд бол харилцааны хурцтмал байдлаа даамжирхаас сэргийлэх сонирхолтой байгаа нь энэ удаагийн хэлэлцээгээр илэрч байна гэж ажиглагчид дүгнэж байна. Орсын албаны ус болон бүгд найрамдах хятад ард улс Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн Сирийн баруун хойд бүс нутагт байлдааны гал зогсоох тухай тогтоолын төсөлд хориг тавилаа. За Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын бус гишүүн улс орнууд Сирийн баруун хойд бүс нутагт хүмүүнлэгийн тусламж оруулах үүднээс бол гал зогсоох саналаа тусгасан тогтоолын төслийг өчигдөр аюулгүй зөвлөлд өргөн барьсан байна. Аюулгүй зөвлөлийн байнгын болон байнгын бус 15 гишүүн орны 12 нь уг тогтоолын төслийг дэмжсэн боловч аюулгүй зөвлөлийн байнгын гишүүд болох Орос, Хятад хоёр тогтоолд хориг тавьсан байна. Тогтоолд Орос, Хятад хоёр улс хориг тавьсны дараагаар Америк нэгдсэн улсаас Нэгдсэн үндэсний байгууллагад суугаа суурин төлөөлөгч Келли Крафт Оросын холбооны улс Сирийн асуудлаарх Нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолуудад 13 дахь удаага хориг тавилаа. Орос Сирийн энгийн иргэдийн үхэлд хариуцлага хүлээх ёстой гэдэг байр суурийг илэрхийллээ. Мөн аюулгүй зөвлөлийн зарим гишүүн улс орнуудын хувьд бол тогтоолыг дэмжээгүйд сэтгэл дундуур байгаа гэдгээ илэрхийлсэн байна. Харин Оросын холбооны улсаас Нэгдсэн үндэсний байгууллагад суугаа суурин төлөөлөгч Башар Асадын засгийн газар алан хятагчдтай тэмцэж байгаа. Ийм учраас одоо алан хятагчдын эсрэг цэгийн ажиллагааг зогсоох боломжгүй гэдэг байр суурийг илэрхийлжээ. Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотноо энэ сарын 23-нд болох Нэгдсэн үндэсний байгууллагын цагуурийн өөрчлөлтийн эсрэг дэлхийн дээд хэмжээний уулзалтыг угтаад дэлхийд даяар цагуурийн өөрчлөлтийг сааруулахын төлөөх жагсаал өнөөдөр эхэлж байна. Тухайлбал Австрали улс даяар олон мянган хүн энэхүү цагуурийн өөрчлөлтийн эсрэг жагсаалд нэгдэж дуу хоолойгоо өргөцгөөж байна. За австралчуудын хувьд бол дэлхийд нүүрс байгалийн шингэрүүлсэн хийн экспортоор тэргүүлдэг улс орноо хүлэмжийн хялгарлыг бууруулах чиглэлд дорвитой бодиттой алхам хийхийг шаардж байна. Өнөөдөр Австралийн 110 гаруй хот суурьнд байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах цагуурийн өөрчлөлтийг сааруулахыг уриалсан бодит алхам шаардсан жагсаал өрнөж байна. Жагсаалыг зохион байгуулагчдын хувьд бол 2030 он гэхэд хүлэмжийн хийн ялгарлыг Австрали улс тэг түвшинд хүргэхийг зорих ёстой засгийн газар энэ чиглэлд мөн бизнесийн салбарын ч гэсэн энэ чиглэлд дорвитой алхам хийх цаг нь иржээ гэдэг ийм шаардлагыг тавьцгааж байна. За Нэгдсэн үндэсний байгууллага цагуурийн өөрчлөлт дэлхийн бүх хүн төрөлхтний өмнө тулгарч байгаа хамгийн том сорилт гэж үзэх болсон. За цагуурийн өөрчлөлтийг бий болгож байгаа хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахын төлөө Нэгдсэн үндэсний байгууллага зохих төвшөнд шийдвэрүүд гаргаж байгаа ч гэсэн төдийлөн сайн үр дүнд хүрэхгүй байгаа. Иймд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерриш цагуурийн өөрчлөлтөд тэмцэх Парисын хэлэлцээрийн хэрэгжилтийг хурдасгах, улс орнуудын энэ чиглэлдэх хүчин чармаалтыг нэмэгдүүлэх үүднээс Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн чуулганы хүрээнд дээд хэмжээний уулзалт зохион байгуулахаар төлөвлөж байна. Нэг ёсондоо дэлхийн цагуурийн өөрчлөлт аюултай төвшөнд хүрсэн гэдгийг дэлхийн нийтийн анхаарлын төвд оруулах, улс орнуудыг бүх нийтийн эрх ашигын төлөө дорвитой бодит алхам хийлгэх үүднээс Нэгдсэн үндэсний байгууллагын тэгүн дэлхийн бүх улс орны төр засгийн тэргүүн нарыг 9-р сарын 23-нд Нэгдсэн үндэсний байгууллагын төв байранд цугларахыг урайд байна. Цагуурийн өөрчлөлт хүн төрлөختөнд аюул учруулахуйц төвшөнд ирж байгаа нь олон талаар илэрх болсон. Тухайлбал сүүлийн 4 жилд түүхэнд байгаагүйгээр хит халалт 4 удаа болсон. 1990 оноос хойш хойд туйлд өвлийн цаг агаарын хэм 3 градусаар нэмэгдсэн, далайн төвшин тогтмол өсөж байна. Байгалийн гамшигын давтамж эрс өссөн гэх мэт олон талын нөлөөллийг судлаачид тогтоож, улс орнуудыг дор бүрнээ болон хамтдаа шийдвэртэй арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг уриалцгааж байна.
Оросын холбооны улс 2015 онд зогссон байгалийн хийн нийлүүлэлтэд сэргээх саналыг Украины талд тавьж байна. За Оросын холбооны улсын эрчим хүчний сайд Александр Новакийн мэдгдснээр Оросын холбооны улс, Европын холбоо болон Украин байгалийн хийн нийлүүлэлттэй холбоотой асуудлаарх одоо гурван талт уулзалтаа цаашид үргэлжлүүлэхээр тохирлоо. Үндсэндээ Украин Оросын хийг шууд нийлүүлэх саналыг хүлээн авах хэсэх мөн одоо хийн үн ханшиг яаж тогтоох зэргийг гурван талт энэхүү уулзалтын хүрээнд үргэлжлүүлж хэлэлцэх юм байна. Украин улс одоогоор байгалийн хийгээ Европын улс орнуудаас импортлож авч байгаа. За Орос Европоос авч байгаа төвшөнд байгалийн хийгээ шууд нийлүүлэхэд бэлэн гэдгээ Украины талд илэрхийлж байна. За 2009 оноос хойш Оросын Газпром, Украины Нафто газ компани хооронд 2 гэрээ хэрэгжиж эхэлсэн. За нэг нь Украинд байгалийн хийг Оросоос шууд нийлүүлэх, нөгөө нь байгалийн хийг Украинаар дамжуулж Европ руу гаргах тухай гэрээ. Эдгээр 2 гэрээний үйлчлэх хугацаа 2019 оны эцсээр дуусах юм байна. За 2012 онд Нафто газ компани гэрээнд заасан төвшөнд байгалийн хийг авахаа зогсоосон. Мөн 2015 оны 11-р сараас хойш Киев Москвагаас байгалийн хий худалдаж авахаа зогсоож Европоос хий авдаг болсон. Ийм учраас Газпром компани байгалийн хийг гэрээнд заасан төвшөнд Украинаар дамжуулж чадхаа болсон гэсэн үг. За Орос Украины хооронд удаан хугацаанд сунжирсан байгалийн хийн үн болон өрийн асуудал 2006-2009 онуудад эд өвлийн хүйтэнд Европ руу гарах хийн нийлүүлэлтийг тасалдуулж байсан удаатай. За Европын байгалийн хийн 3/1-ийг Орос улс нийлүүлдэг. Энэ хийг Украины байгалийн хийн хоолоогоор дамжуулдаг юм а. За одоогийн байдлаар Орос, Украин, Европ гурван тал оноос өмнө шинэ гэрээнд хүрэх талаар ямар нэгэн байр суурь хэлээгүй байгаа учраас одоо нөхөө гурван талт уулзалтын үр дүнг зах зээлийн хувьд бол анхааралтай ажиглаж харж байна. Энэ сарын 14-ний өдөр Саудын Арабын газрын тосны Арамко компанийн газрын тос боловсруулах байгууламжуудад дроноор халтсан хэрэг гарч одоогоор хаанаас хэн халтсан хэсэг нь бол тодорхойгүй байна. За холбоотны хувьар Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Саудын Араб улсад айлчилж тус улсын эрх баригчтай яриа хэлэлцээ хийгээд буцлаа. За Помпеогийн айлчлалын дараагаар Америк нэгдсэн улс Саудын газрын тосны салбарт халдлага гарсантай холбогдуулаад Иранаас ирж болзошгүй аюулын эсрэг инх тайван шийдэл олох зорилготой эвсэл байгуулж байгаа гэдгээ зарлж байна. Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга энэ хямралд инх тайван шийдэл олох сонирхолтой байгаа гэдгээ мэдгдсэн ч яг ямар эвсэл хин оролцох талаар дэлгэрэнгүй мэдээллийг одоогоор өгсөнгүй. За өмнө нь Персийн буланд газрын тос тээвэрлэгч рүү халдах үед Америк нэгдсэн улс олон улсын далай тэнгист аюулгүй байдлын эвсэл байгуулах санааг илэрхийлж үүнд нь Саудын Араб, Арабын нэгдсэн Эмирт, Бахрейн, Британи зэрэг улс орнууд оролцохоо илэрхийлж байсан. За халдлагын дараахан Йемений босгочдын бүлэглэл уг халдлагыг үйлдсэн гэдгээ өөртөө хүлээсэн ч Сауди Араб болон Америк нэгдсэн улсын засгийн газар Иран улсыг энэ халдлагад сэжиглэж байгаа. За Сауди Араб Ираны дорон пуужингийн хэлтэрхийг хэвлэлээр харуулж үүнийг уг халдлагыг Иран улсын үйлсний нотлохоо гэж үзэж байна. Мөн ерөнхийлөгч Дональд Трамп Ираны эсрэг 20 гаруй хэмжээгээ нэмэгдүүлэхийг холбогдох байгууллагуудаа үүрэг болгоод байна. Харин Иран улсын хувьд бол ойрогт орнуудын бүс нутагт дахиад нэг дайны талбар нээхэд хүргэхгүй байхыг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчид анхааруулж байна. За Иран хэрвээ Сауди Арабад болсон халдлагад Ираныг буруутай гэж үзэж хариу арга хэмжээ авах юм бол хариу нь одоо асар их хохиролтой байх болно гэдэг ийм анхааруулсан байр суурийг бас илэрхийллээ. Харин Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров Саудын Арабын газрын тосны байгууламжуудад болсон халдлагыг ил тод шударга байдлаар мөрдөн шалгах нь зүйтэй гэсэн байр суурь илэрхийллээ. Түүнчлэн Оросын холбооны улс энэ одоо нөхцөл байдлыг намжаахын тулд яриа хэлэлцээний арга замыг сонгохыг Арабын булангийн улс орнуудад хандаж уриалж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээллийг орчуулж редактор Ариун Чим өглөө. Хөрслүүлээд спортын мэдээллийг манай спортын сэтгүүлч Оргил Өхөд бэлэн болсон байна. Оройн төргийн Оргилоо. Оройн дүргээ. Тэгэхээр Казахстаны Нур-Султан хотод дэлхийн аврах шалралын тэмцээн буюу чөлөө бүхний дэлхийн аврах шалралын тэмцээн үргэлжилж байна. 7 дахь өдөр үргэлжилж байгаа тэмцээнд манай тамирчид ямар амжилттай оролцож байна мэдээлэл өгөөч. За манай тамирчдын хувьд одоогоор дэлхийн аврах шалралын тэмцээндээс 2 хүрэл медалыг хүртсэн амжилттай үзүүлээд байна. За өчигдөр манай бөхчүүдээс эмэгтэйчүүдийн 59 кг хэмжээнд барилдсан олон улсын хэмжээний мастер шовдор хүрэл медаль хүртэж дэлхийн аврах шалралын тэмцээний хос медальтан боллоо. За олон улсын хэмжээний мастер шовдрын хувьд дэлхийн аврах шалралын тэмцээнд сүүлийн 3 жил дараалан медалийн төлөө шалгаран барилдсан юм а. Бүхэн жилийн төрөлтөний 2019 оны насан туршидын дэлхийн аваргын тэмцээний 6 дахь өдөр Монгол улсын 7 тамирчин дэлхийн аваргын тэмцээний дэвжээнд гарч барилдлаа. Эмэгтэйчүүдийн 59 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер Баатар Живэн шовдор үцэрж дэлхийн аваргын тэмцээний хүрэл медаль хүртсэн сайхан амжилт гаргалаа. Тэрээр Урмын улсын бүх Катерина Жидачевскаг 4 төрлийн харьцаатай ялж гараагаа сайхан эхэлсэн. Шүгэн 8-д шалгарсан шовдор холбооны бүгд 8 Герман улсын бүх Сандра Поросчевский
6-2 харьцаатай дараагийн барилдаанд ялснаар хагас гişээ барилдаанд барилдах хэрэгтэй болсон. Хагас гişээ барилдаанд дэлхийн аваргын тэмцээний хүрэл медаль, дэлхийн оюутны аваргын тэмцээний хөшийн аварга, Канада улсын бүхлийнда Морайстай очроод харамбарлаж 3-1 харьцаатай ялагдаж, зинтэй хүрэл медалийн төлөө барилдахаар болсон юм а. Хүрэл медалийн төлөө барилдаанд очигддаг дэлхийн залуучуудын аваргын тэмцээний хөшийн мөнгөн медаль, Европын аваргын тэмцээний аварга, өсвөр үеийн дэлхийн аваргын тэмцээний аварга, өсвөр үеийн Европын аварга, Украин улсын бүх Анжелина Лисакийг даралтаар цэвэрлж дэлхийн аваргын тэмцээний хөшөө хүрэл медалийн эзэн. Монголын чөлөө төвхийн тамирчдаас дэлхийн аваргын тэмцээнээс 2 болон түүнээс дээш тооны медаль хүлцсэн 17 дахь тамирчин, чөлөө төвхийн эмэгтэй тамирчдаас 2 дахь тамирчин боллоо. Өмнө нь чөлөө төвхийн эмэгтэй тамирчдаас насан туршидын дэлхийн аваргын тэмцээнээс Монгол улсын хөтөлбөрийн баатар гавь тамирчин Бат Цэцэг 2 алтны мөнгө, Монгол улсын гавь тамирчин Насан Бурмаа 1 мөнгө 3 хүрэл, Монгол улсын гавь тамирчин Бурмаа 1 мөнгө 2 хүрэл медаль, Монгол улсын гавь тамирчин Цэрэн Чимэд 1 алт 1 мөнгөн медаль, Монгол улсын гавь тамирчин Мөнхтуя, Монгол улсын гавь тамирчин Матхан Цэцэгнэр насан туршидын дэлхийн аваргын тэмцээнээс 2 хүрэл медаль тус бүрдээд байсан билээ. Уг нь өнгийн хувирах боломж маш өндөр байсан л та. Тэгээд өчтөр жоохон буруу барилдаад ялч газрыг тэгээ ялагдаад өнгийн хувирах чадсангүй. Гэхдээ сайхан байна. Ерөн бол гэхдээ бол өрсөлдөгчөө болдог басаагүй л дээ. Айл болох 50 өөрийнхөө барилдахыг л одоо хичээсэн. Багш өөрийнхөө барилдаараа илүү тутам битгий хийгээрэй гэсэн яг л үгэнд нь орж казак дээрээ яг зүүдэлжсэн 2 хүрэл медалаа игнүүлж тавьчаад гэртээ урд ширээн дээр игнүүлээд тавьж зүүдэлсэн л дээ. Тэгээд уул нь өнгийн хувирах чийл гэж их хичээсэн. Тэгээд чамлагаараас чанга атга сайхан байна. Өөрөө болиолын спортын мастер хоо. Тэгээ шоога 4 дугаар ангиас нэхэлж болиолоор явуулсан. Болиолоор явуулаад 10 төгсгөө хэрэг цааш нуруу жоохон намдаад тэгээд энэ чирэн нөгөө багийн бэлтгэл ямар байдаг вэ? Хов тамирчны бэлтгэл ямар хэн ууггүй хичээлдэг байсан эрдээс бэлтгэлийг. Тэгээд нуруу намдах нь замын цохон аваа гэдгсэн чи бөхрөө ороход гэсэн тэгээд гэсэн тэгээд бөхрөө оруулсан доо. Хожуу оруулсан байгаа. Анханасаа тэр 4-5-аас явсан бол энэс эрт амжилт гарах нь байсан байх. Тэгтээ алдсангүй. Дэлхийн медальтан боллоо. Оросултаа 2019 бүхэн жилийн төрөлдөөний насан туршидын дэлхийн аваргын тэмцээний эмэгтэйчүүдийн 59 кг хэмжээнд манай тамирч олон улсын хэмжээний мастер Баатар Жүн шоудрыг хагас гişээ барилдаанд ялсан Канадын бүхлийнда Морайс дөрүүлж 2019 оны насан туршидын дэлхийн аварга боллоо. Оросд манай улсын бүх овчарва мөнгөн медаль, олон улсын хэмжээний мастер шоудр болон бид найрамдах Хятад улсын бүх энжинд хүрэл медаль хүртлээ. Олон улсын хэмжээний мастер Баатар Жүн шоудр өнгөрсөн жил Унгарийн Будапешт хотод нуулсан чөлөө төвхийн насан туршидын 2018 оны дэлхийн аваргын тэмцээнээс анхны медаль хүрэл медалаа хүртэж байсан юм а. Нэр хүнд сар хүрээгээр аваргуудын лигийн дараа орох. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэгнэр үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай
Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тав байна. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг өдөртөн 16 градус дулаан. Улаангомд шөнөдөө 5 өдөртөн 21 градус дулаан. Ховдод шөнөдөө 6 өдөртөн 19 градус дулаан байна. Алтайд шөнөдөө 3 өдөртөн 13 градус дулаан. Улаастад шөнөдөө 5 өдөртөн 16 градус дулаан. Тосон цэнгэл шөнөдөө 2 өдөртөн 16 градус дулаан. Баянгорт шөнөдөө 5 өдөртөн 19 градус дулаан. Мөрөнд шөнөдөө 5 өдөртөн 20 градус дулаан. Гатгалд шөнөдөө 2 өдөртөн 16 градус дулаан. Цэцэрлэгт шөнөдөө 5 өдөртөн 19 градус дулаан. Харах хоринд шөнөдөө 6 өдөртөн 20 градус дулаан. Арбахерд шөнөдөө 6 өдөртөн 19 градус дулаан. Булганд шөнөдөө 2 өдөртөн 22 градус дулаан. Дархан хотод шөнөдөө 7 өдөртөн 22 градус дулаан. Эрдэнэт хотод шөнөдөө 6 өдөртөн 20 градус дулаан. Чойрт шөнөдөө 4 өдөртөн 22 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөө 5 өдөртөн 21 градусын дулаан байна. Зүүн хараад шөнөдөө 4 өдөртөн 22 градус дулаан. Зүүн модод шөнөдөө 3 өдөртөн 19 градус дулаан. Багнуурт шөнөдөө тэг өдөртөн 19 градус дулаан. Чингис хотод шөнөдөө 2 өдөртөн 21 градус дулаан. Барууртод шөнөдөө 1 өдөртөн 20 градусын дулаан байна. Чавасанд шөнөдөө 1 өдөртөн 20 градус дулаан. Мандалговд шөнөдөө 7 өдөртөн 21 градус дулаан. Даланзадад шөнөдөө 8 өдөртөн 23 градус дулаан. Хамбогдод шөнөдөө 10 өдөртөн 23 градус дулаан. Саншандад шөнөдөө 6 өдөртөн 22 градусын дулаан. Замын өдөд шөнөдөө 6 өдөртөн 22 градусын дулаантай байх болов. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 4 өдөртөн үлшиж 20 градусын дулаантай байх нэ. Нэг цагийн турш бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ цагийн мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хүргэлээ. Үзэгч та бүхэн ирж байгаа амралтын өдрүүдэд аяд хутай сайхан өнгөрүүлээрэй. Баяр та үзэгчдээ.